үзэгчтэйхний хамтлаг ялтхий ажлын дараа төлөг эрсдэлгээ датагдсан ирээдүй төрийн маг таамт хэлж байна. Ажлын дараа төлөгийн удаагийн дугаарыг бэлтгэхээр тусгаар тогтнолын ордонд ирсэн нийслэлийн Монгол Ардын намын хорог өдөртөж сандуу дарахтай өнөөдөр ажлын дараа болсон. За ингээд ажлын дараа төлөгөө хамтдаа эхлэе. За сая орж ирэхээ өмнө ажлын дараа төлөгийн оролцогч танилцуулсан нийслэлийн Монгол Ардын намын хорооны дарга сандуу өнөөдөр ажлын дараа төлөгийн манд зочнаар үргэлжлэн оролцож байна. Тэгээд тав дээр хон жилийн бас дөнгөж ихэн дээр уулзч байна. Сайхан шинэлүү. За сайхан шинэллээ. Би их бэлгэшээж байна бас. Хон жилийн бас анхны зочнаар орох гэж байгаа да. Одоо тэгээд тав хамт олондоо бас их баярлаа. Тэгэхээр яа харахгүй одоо бас 3 дугаар сарын 1 бол Монголд устрын хүчөөсний өдөр. За сүүлийн үед бол одоо бас эх орончдын өдөр гэж тэмдэглэдэг болсон. За ер нь бол яг хацаад хар Монгол Ардын намын баяр штэ. Тэгээ ер нь би багдаа ч юм уу одоо монголчуудын сэтгэл хоногсоо намын баяр гэж одоо хэллэгт байдаг тийм ээ намын баярын өдөр гэж. За сүүлд бол бас хууль гарч эх орончдын өдөр болгосон. За энэ одоо баяраар бол бас нийт Монголын ард түмний баяр гэж би ойлгодог. Ягаад гэвэл Монгол улсын тусгаар тогтнолын баталгаа болсон. Одоо энэ хууль явдлыг гардан зохион байгуулж өнөөдрийн бидний амьдарч байгаа Монголын тийм ээ өнөөдрийн амьдралыг бидэнд өгсөн ийм л одоо баяр гэж би ойлгодог. Тэгэхээр та бол одоо бас энэ Ардын нам гэдэг одоо 90 жилийн төвхтэй энэ улсын том хүчний одоо хамгийн том байгууллагыг гэх юм уу нийслэлийн намын орог толгойж байна 12 нас хойш. Тэгэхээр энэ хугацаанд гэдэг юм уу одоо ер нь одоо нийслэлийн намын орог гол нь одоо яг юу гэдэг юм бэ? За мэдээж одоо ингээд сонгуульд ялсан нам бол бодлогоо хэрэгжүүлэх гэж явдаг. За ялагдсан намын одоо жишээлбэл тийм ээ одоо ялагдсан нам гэдэг юм уу ялагдсан намын одоо энэ аймаг нийслэлийн одоо хороод нь яг ямар хөө байдалтай юу хийж яаж ажилт юм бол сонирн баталтай. За яг өнгөрсөн 2 жилийн хугацаанд бол Монгол Ардын намын хувьд за тэр тусмаа нийслэлийн Монгол Ардын намын хувьд бол бас одоо ихэл одоо сорилтын жил болсон байсан болов уу гэж бодож байгаа. Одоо Шандунгаа бас нэг өгүүлбэртэй хэлсэн байсан. Одоо би тэмцэд тэрсэлтэхтэй биш. Тэсэж үлдэх ёстой гэдэг ийм одоо нэг нийтлэлийг тэр ялгцны дараа хэлсэн учраас бид өнгөрсөн 2 жилийн хугацаанд бол бас энэ ялагдалтай дүгнэлт хийж энэ намын гишүүдийнхаа ихтгэл одоо буурсан тэр ихтгэлийг одоо сэргээх ийм ажилтул гол анхаарлаа хандуулж ажилласан. За энэ ажлыг аваад мэдээж би бас зүгээр нэг урсгалаар нь явах юм аа бас өөр юм гэсэн бодлого тактик стратеги бол босруулсан. Энэ бол мэдээж нууц байх хэрэгтэй тийм ээ. А гэхдээ энэ одоо жилүүдэд хамгийн гол нь яагаад ялагдсан бэ гэдгийг би түрүүн яриад шүү дээ. Энэ юу юм бэ гэхээр бодлогын олон алдаа гаргасан юм байна. Манайх намын ирэх барьж явах үед сонгодод 152 үүрээрээ 152 үүртэй шүү намын 150-ийн хороо нийслэлийн хэмжээнд энэ үүрээр бүх үүрээр нь явсан бий сумын азар дарахтай бүгднгээр нь тойрсон. А энэ үед бол намын гишүүдийн хэлж байгаа үгнээс бид хэд хэд алдаа гаргасан юм байна гэдэг. Нийслэлийн намын одоо сонгуул иргэдийн урлын сонгуулийн орон их хурлын сонгуультай хамт явуулснаар алдаа байсан юм аа. Нэгдүгээрт. Хоёрдугаарт Монгол Ардын хувьсгалт нь Монгол Ардын нам гэж нэрээсээсэнтэй тийм ээ. Уугуул нэрээ сэргээсэнтэй бас холбоос хүмүүс тайлбарлаж байгаа. Өөрөө сонгуулийн өмнө ингэ сольсноор нам хоёр хуваагдах одоо хүч тарандах ийм одоо үзэгдэл болсон гэж манай намын гишүүд хэлсэн. За 3 дугаарт нь бол хамгийн гол анхаарах ёстой юм бол намын жирийн гишүүдээс намын удирдлагууд одоо тасарсан. Өөрөөр тэр хооронд хоосон орон зай үссэн гэдэг ийм асуудлыг ярьсан. Тэгээд энэ орон зайг нөхөж ажиллахын төлөө өнгөрсөн 2 жилийн хугацаанд ажиллалаа. Өөрөөр хэлбэл тэнгэрээс газарт бууж хөрсөн дээрээ бууж намын гишүүдтэйгээ зэрэгцэж нүүр нүрээ харж ярих ийм асуудлыг гол тавьсан. Өөрөөр хэлбэл өнгөрсөн 2014 оны би намын анхчны байгууллага дэмжих жил болгон зарлаад за энэ ажлын хүрээнд бол бас олон ажлыг зохион байгуулсан. Та саяллаа ер нь нийслэлийн Монгол Ардын намын ороо 152 үүртэйгээ нийтдээ ер нь хичнээн гишүүн байт юм. Одоо Ардсан нам бол одоо юу гэдгийг нийслэлийн намын дараа бол одоо намын 3 өндөрлөгийн 1 гэдээ албаасаар тэгж авд юм лээ. Ардын нам одоо нийслэлийн намын орооны дараа ер нь одоо бас яг ямар хэмжээний алтан тушаалтан байна. Ер нь адилхан дөө. Ер нь бол энэ Монгол Ардын намын үндс сүлийн нэг нь бол нийслэлийн намын байгууллага гэж үздэг. Өөрөөр хэлбэл энэ сонгогчид иргэдийн 50% нь бол нам хатрахтай амьдарч ажиллаж байгаа тийм ээ. Гэхдээ энэ ер нь бол намын дарга, намын эренхийн дарга, хотын намын дарга гэсэн л эрэмбтэй шүү дээ бас. Айлч та нэм сонгодог утгаараа нийслэлийн намын байгууллагад том байгууллага 50,000 гишүүнтэй. За таны ажил ер нь одоо яг өдөр тутам яаж өрнөд?
За миний ажил бол нэгэн цаг наргүй шүү дээ намын дарга. Өглөө 9-оос суглаад тэгээ намын даргын ажил, энэ намын хорооны ажил, намын ажил маань ер нь хүнтэй уулзах. Хүнтэй ажиллах ажил. Өглөөнөөс ахгүйгээр ойлоо хүртэл хүнтэй л уулздаг ажил. Тэгээд мэдээж бодлогын бичгээр туд за мөн өөр цаг үетэй холбоотой асуудлууд бас хилцэлгүй яах вэ? Ярилгуул яах вэ? А ер нь типичний уулзалт бол энэ өглөөнөөс ахгүйгээр орой болтой энэ өрөөндөө суув. Уулзна. За шаарлагтай гэж үзэх юм бол бас гадуур намын хаврын гишүүдтэй уулзах. Гадуур зохион байгуулж байгаа одоо үзэл сурталт намын одоо ажлууд дээр очиж өөрийн бие оролцох юм ажил зөндөө бий л дээ. Сайхан нэг хэвлэл төсөө ярьслаа уншижсэн нэг ном бичиж байгаа гэд тэгсэн байсан. Тий. Ер нь яг энэ намын даргын ажил дөрвөн биелэлээ бас нэлээд тийм бодлогын хэмжээнд асуудлыг тавьж явах хэрэгтэй гэж ойлгож байна. Тэгээд Улаанбаатар хот өдөр өнгө хотчлтоос хөгжилт хүрэх зам гэдэг нэг юм асууд дэвшүүлээд байгаа. Өөрөөр хэлбэл манай Монгол улсын хөгжлийн гарц бол маш олон янз шүү дээ, тийм ээ. Тэгээд уулуурх, хөдөө аж ахуй, боловсрол гэдэг. А түүний нэг гарц нь бол би хотын хөгжил бол манай улсын бас нэг хөгжлийн гарц юм а гэдэг тийм концепцийг дэвшүүлээд эндээ тайруулад би бас нэлээд судалгаа, материал судалгааны материал сургуулад өмнө нь өөрөө хотод ажиллаж байсан хүрд яг энэ хотоог газрын харилцаагаар ажиллаж байсан хүрд бол бас нэлээх материал цуглуулсан байлээ. Тэрэн дээр тулгуурлаад бас ном бичих ажил руу орж байгаа. За үүний дэргэдгээр одоо тулцаад байгаа нэг асуудал бол нийслэлийн намын байгууллага үүсч өгсөний 90 жилийн 4 сарын 27-нд болно. За энэ ойгоо өгцсөн бас намын түүхийг бичиж байгаа. Хотын намын түүхийг. Биш, энийг бол би ажлын хэсэг байгуулаад мэдээд эрдэмтдээр хөвчүүлэн л дээ. Ажлын хэсэг байгуулаад өөрөө гол нь гол бодоо асуудал одоо ямар ямар юмуд орох уу одоо ерөнхий юм хараад одоо энд байна дөө. Одоо эрдэмтэд бичиж гэдэг бэлэн болцсон, драфт бэлэн болцсон байна. Энийг одоо би ингээд хэвлүүлэх гэж байна. Би 24 оноос байгуулагдаад өнөөдөр одоо 2015 онд одоо ийм нэг 8 бүлэг ийм ном бэлтгэл байж байгаа маа. 90 жилийн хугацаанд одоо энэ хотын намын хорооны хэд дахь дарга нь өөрөө? Би 35 дахь дарга нэг. 35 дахь. Тийм. Энэ чинь сонирхуулаад ирэхэд одоо энэ зургнууд байна дөө. Одоо эндээс одоо буян нэмэхэд сонин болжийн буян нэмэх гэдэг зохиолж байд. Энэ хүн маань бас хийжсэн. Анхны дарга нь шитер гэж хүн байгаа. 1925 4 сард анх сонгогдчихсэн. За тэгээд мэдхүүдээс одоо манай буян одоо бид бүхний мэддэг таа хүн мэдж байгаа хүмүүс мэдж байгаа. Буян нэмэх гэх бас хотын намын дарга ажиллаж байсан байлээ. За цэдэн бол дарга ажиллаж байсан байлээ. За тэгээд алтан гэрэл дарга, лантуу дарга, дашуундын дарга гэдэг ингээд инхул даргаг ингээд 80 жилийн хугаар яг 30 дахь дарга нь байсан. Түүнээс хойш ингээд Утган Баяр дарга, Мөнхбаатар дарга, Бэлэгт дарга, Мөнх Баяр дарга гэдэг ингээд 35 дахь сандуу гэдэг. Тий. Тэгээд энэ номоо ингээд бичиж яаж байгаа. За үүнээс гадна бас хотын намын байгууллагад ажиллаж байсан ахмадуудынхаа дуртал, дурсам дуртал гэсэн юм бас ном гаргаад бас бид хэвлэлтэн дөрөхө гэлэн боцсоо одоо драфтууд нь ингээд үнсээ сууж байна. Тэрүүгээр сонс нэг зураг гэнтэр өргөмжлөлийн тэр багш гэн тий. Хөлөө үзэх. За, тэн чин юм уу бие бие. Яг энэ бол албаны голцоо зургууд гэх зүгээр хувийн юмнууд бол бас гэрт бас байдаг. Аа. Тий. Ся энэ дээр энэ судалгаа хийх хэрэгтэй. За, тий. Бакинетэ би очиж суулцсан юм аа. Аа. Энэ яг намын хотын намын дарга болоод за би өмнө нь бас хотын захиргаан хотын орлогч байхдаа энэ Синүри намынхантаас холбогдож Дээгүүр хотын Синүри намынхантаа холбогдож байсан. Тэгээд орон нутгийн сонгуулийн өмнө бас солонгосын сонгуулийн үйл ажиллагааг очиж сурталчлах маягаар бас очив. Тэгээд яг тэр үед бас яг энэ хүний сонгуулийн сурталчилгааны ажил яг явагдаж байсан. Тэгээд сурталчилгааных нэг уулзалтын дараа бас нэг уулзаж яриа өрнүүлэх боломж гарсан. Тэр үеийн зураг байна. Энэ бол 2012 оны бас 11 сар 10 сарын сүүлөх аа. Тэр ярих гээсэн зураг. За энэ доор бүх хоёр даргаас өргөмжлөл авч байгаа зураг байна. Тийм. Энэ хотын дарга бүх хоёр дарга маань. Би зөв газрын албан дарга байсан. Тэгээд нийслэлт газрын албан дарга бас би 4 жил ажилласан. 2008-аас 2012 он хүртэл 4 жил ажилласан. За энэ үед бас оны эцэс ажиллаад өгөлдөг шүү дээ байгууллагад. Тэр үед бас манай газрын албад маань тэргүүний байр эзлээд
бас энэ өрөмжлийг авч ирсэн тийм зург байдаг юм. А энэ бол нодын авсан юм. Нодын Монгол ардын нам бая намын баяраараа бас нэг намын байгууллага Мэслийн Монгол орон нутгийн байгууллагуудаа яадаг швэ баяраас үүдэг. Тэрэнд бас бүтэж намын байгууллагаар бас манай байгуулгыг намын хорог бас өргөмжилж энэ батламж гаргаж ирсэн энэ юу байна. Өөрөө бол одоо Москвад эдийн засгийн дээд сургууль төгсөөд. За тэгэл ирээл ерөөхдө хотын захиргаанд ажилласан гэж би бол амтраас ч ойлгосон. Тий, ер нь газрын албанд орно гэж ерөөсө бодоггүйсэн шүү дээ бас их сонир. Тэгээ Москвад Москва эдийн засгийн статистикийн дээд сургууль гээд энэ сайхан сургуулийг төгсөж ирээд. Гэхдээ тэрийг чинь би бол яг нэг үүлэхэд бол аспирантурд дийлээд орцсон байсан. Аспирантурд орцсон. Цаашид одоо эрдмийн ажил хийн. Залуу эрдмийн ажил хийн гэж бодож 1995 онд ирсэн юм аа. 95 он төгсөөд 95 оныг ирээд сэдвэр эрдмийн ажиллагаа сэдэв мэдвэг авах гэж ирж исэн. Тэгтэл бол 96 оны нэг сонгуул Монгол болол бужигнсэн шүү дээ нэг. Монгол ардын бас нэг цөөх болсон үед тэр үед хурлын сонгуул. Тий, тэр үед бас их хурлын сонгуул бас тэр үед бас манай аа сонгоны айхын дүрхт бас өрсөлдөж ирсэн. Одооний ерөнхий сайд сайхан бэлэгт өрсөлдөж ирсэн. Хурлын сонгуул. Тий. Тэгэхэд анх сонгуул улс төр гэдэг нь анх удаа тэр 96 онд үзээд ер нь бол улс төр их сонирхолтой санагдсан л даа бас. Таа аваа өөрөө нэр дэвш төрсөлдөд би бас хүүн дагаад тэгээд энэ том их улс төр энэ төрийн бодлого нь яаж авдаг ингээд ерөнхийдөө нэг зах зүйн мэдлэгтэй тэр үед тухайл мэдэрч авсан. Тэгээ байжгаад орон нутгийн тэр сонгуул их хурлын сонгуул ялагдаад заа за одоо ингэ сонгуул ялагдсан Монгол ардын ялагдсан за буцаад эрдмийнхээ ажлыг хий даа гэдэг явах гэжсэн чинь газрын албан шинээр байгуулагдсан гинэ гэдэг. Тэнд бас газрын үнэлгээ төлбөр ингээл одоо хэлцсэн хүн мэрэгчлэлтэн хэрэгтэй байна гэсэн нэг тийм одоо наг цагаас сонсоод. Тэгээд очсон тэгээд овёог танилцаад ер нь ая Москва төгсч ирсэн сайхан залуу байна гэж намайг одоо энэ хотхойд хотын дараас наран цэсэл дээр газрын албан дээр даваа хатар дараах хэрэгс. Арцнамын үед орсон шүү дээ. Тухайн үед чинь тэгээд манай чинь төрд ажилласан дээр баха. Одоо эрдмийн ажлаа нэг их жоохон бас хойшлуулж яванда хийнэ үстэй. Тэр сургуульд аспирантурт явчихсан тийм. Тийм, тэнцсэн биз. Тэнд бүр хичээлээ эхэлсэн. Тэгээд сэдв авах гэж ирсэн гэдэг үг хэлээ шүү. Сэдв авах гэж би одоо энэ хоёр дахь зах зээлд үнэ цаасмаас одоо хөрөнгөний бирж мэрж гэл яг л тийм л сэдв авандаа л гэж бодож ирсэн. Тэгээд яг тэр нэг торгом момент нь газрын албанд орох нэг тийм момент тарал орцсон. Тухайн үед бол яг үнэндээ газарсан тийм жирэл хэрэгцээтэй биш Монгол. Тэгээд газрын албан юм. Тэгээд газрын албан юм болсон. Тэрнээс хойш одоо нэг Арон газрын албансаа өөрчлөгдөв. Ерөөсөө мэрэгчлээс нь болоод явсан. Тэгээд хэлцээний дарга хэлсэн, бүх хэлцээний дарга хэлсэн шүү. Ганцхан хэлцээний дарга, бүх хэлцээний дарга нь тойрч игээд. Тэгээд дараа нь газрын албаны орлогч дарга, тэгээд дарга гэж яваа. Тэгээд нийслэлийн секторын орлогчоор ингэ ажилласан. Ерөөсөө хотод ажилласан. Энэ уулын өмнө нийслэлийн секторын орлогчсон. Тэгсэн тийм. Сонголын өмнө нийслэлийн секторын орлогчныг 4 сар арчим хийсэн дээ. Тэнд нэг чэрчлийн зураг байгаад би бас орч ямар ч та зураг юм бол даа гэж бодчихлаа. Улс төр өөрөө их татуу одоо тоглоом гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Тэсэж үлдэх. Заримдаа тэсвэр алдардаг юм байна. Үний хувьд. Тэгээд манай нэг найз намайг нэг сэтгэлээр унаад одоо ингээд сонгуулиуд ялагдцсан. Дахиад орон нутгийн сонгууль ялагдаад, ерөнхийлөгийн сонгууль ялагдаад. Ер нь бол хүний хувьд бол бас л ингэ хэрэг байна уу гээл тийм. Бас бодсон шүү дээ. Бас хүнийх нь. Тэгээд найзтайгаа ярьсан. Манай нэг найз надад Канад яг Канад явж ирээд энэ зургийг өгсөн юм. Хизээч бууж өгөрөл гэсэн. Тэгээд энэ үгийг надад нэва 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 гэв ап гэдэг нь өгсөн. А улс төрчөө би мэдээж бас олон энэ номууд уншина л да. Мэдээж улс төр төрөөр явж байгаа юм бол яг тухайн улс төрийн халуун тагаанд унаж босож байсан хүмүүсийн амьдралыг үзэх юм бол заримдаа миний нэнтэ туулаад байгаа чинь тэдний яаж юуч шил юм байлаа шүү дээ. Одоо чэрч хэдэн удаа одоо улс төрөөс хэдэн удаа орсныг одоо манайхан бүгд л мэддэг шүү дээ. Ер нь одоо таавал ингээд газрын албаар оглолтлол одоо энэ хотод бас ажиллаа шүү дээ, тийм ээ. Тэгээд юу гэдэг нь одоо хүмүүс оюун донд нэг юм яриад байгаа шүү дээ. За энэ хотын газрын албанд ажиллаж байсан хүмүүс зайлангаа одоо энэ Монгол Ардын намын дарга хийж байгаа их бол хотын дарга багтаач гэх юм бай. Хотын бүх газрыг зарчлаа. За Сандуу гэдэг нөхөр одоо бас газрын албаны дарга байсан. Энэ бас газрын 8 байчин гэх юм. Ингээд иймэрхүү юмнууд ингээд байс гэж байгаа л хэвлэл мэдлэр интернетээр энэ төр явж л байдаг. Таавал анзаарчлаа баг. Ер нь бол хот л өрийн гисэн хөгжлийн зүг тогтолтой л доо. Тэгээ манай энэ Улаанбаатар хотын одоо 4 удаагийн ерөнхий төлөвлөгөөр бол
энэ дөрвөн уулын дунд энэ төлөвлөгөөр бол ер нь манай Оросд хамтарч ирсэн төлөвлөгөөр бол 800 мянган хүнтэй байхаар төлөвлөсөн байдаг шүү дээ. Ер нь бол. А тэгээд энэ маань одоо тэр өөрийнхөө тэр тооноос халиад энэ хүн амын сууршилд одоо төвлөрөл гэж яриад байна. Гэхдээ энэ төвлөрөл байж ч хот хөгчих зүг л дөө. Яг энэ үед мэдээж ирж байгаа хүн болгоныг байршуул, сууршуулах ажил нь хотын захиргаа төрийн үүрэгтэй. Тэд нар инкулд байна уу, сандуу байна уу, хэн байна хамаагүй энэ газрыг олгох л ёстой. Олгож энэ хүмүүсийн асуудлыг шийдэж. Ажлын үүрэг. Ажлын үүрэг энэ дээр бол. Ерөнхийдөө л ингээд газартаа ч гэдэм үү, янзрын газрын аймаг аймагтай нэр холбоотахаар өөрчлөж ер нь зүгээр эмзэглэл төрдгөө аль эсвэл тэгтээ зүгэл тэнд байгаа хүн энэ ажлыг хийхээс ч хинч байсан гэсэн нэрийг дуулах байсан л гэж боддгоо. Эхлээд бол хэмзгэлдэг байсан л та. Чи одоо юу хэлээ гээд. Сүүдээ нэг худлаа үнэн гүтгэлгүүд их явж байгаа учраас сүүлдээс тэгээд тохоо болчих юм байли дээ. Тэгээд а ер нь газар болгохын асуудал гэдэг бол газрын албаны ажлын нэг тав хүрхгүй хүн хэдэн штэ. А бусад нь бол тэр маш олон ажил бий дээ. Одоо газар зохион байгуулалттай ажил гэсэн үүрэг том ойлголт. Газар олголт жоохон тэгээд тэндэр менежментийн одоо газар шинжилэн зохион байгуулах, газар гэр оолыг арилгажуулах энэ ажил чинь бүгдээрээ л бидний одоо эрх барьж явах үед намайг одоо газрын албанд ажиллаж явах үед л асуудлууд нь тавигдаад явж ирсэн. Сая энэ Батуул даргын энэ гэр оолыг шинжилэн зохион байгуулах гэж урам зүйл батлагдлаа шүү дээ. Энэ чинь бол яг 2010 онд байж хата бид нар өрхийн холбоо, хөршийн холбоо гэдэг нэртэйгээр яг энэ шинжилэн зохион байгуулалтад ажиллаж нийслэл Улаанбаатар хотын 1906-6 дүүргийн дүүрэг дээр анх хэрэгжүүлж ирсэн л асуудлыг нэг журам болгоод гаргачихж байгаа. А таныг сая юу гэдэг одоо ингээд энэ Батуул даргын гэр оолын барилгачлалч гэдэг юм уу? За энэ гэр оолыг тахин төлөвлөх энэ төрөө бол өмнө нь одоо бас ингээд бид нар бас санс дээр хэрэгжүүлэх гэж явж ирсэн гэж хэлгэр хүмүүсгүй. Тэгээ хийж чадахгүй яасан ингээд сэргүүлэл ийм асуудал тавих хаалт. За альва энэ хот байгуулалт ажилласан зүгээр нэг 2 3 жил юм уу 4 жил юм уу 5 6 жил хийчихгүй ажил та. Бас урт хугацаанд 20 жил 30 жилээр төлөвлөж хийдэг ажлууд. Тэгэхээр тэр ажлын гол судалгааны ажил эхлүүлэх тэр одоо юу нэг эхэл одоо бидний үйл хэлсэн л та. Тэгээ энийг Батуул дарга бол одоо өөрийн PR болгоод бас ингэ ажиллаж байна. Мэдээж энэ бол хот байгуулалтаас хийх ёстой ажил нь зөв мөн өнөө мөн хийх ёстой. А гэхдээ зүгээр заримдаа манай энэ их хөрөгчд маань хитрхиих одоо популяр хитрхиих одоо юу гэдэг нэг тарих хугаалцсан шиг юм явуулаад байна л да. Бүгдийг л одоо цоо шинээр бид нэг ингэ хийчихэж байгаа юм нэдэ юуч байхгүй юм шиг юм яриад байгаа. Бүх юм угаасаа л уламжлалтаар тогтдог бидний гаргасан шийдвэр дээр бидний гаргасан хийжээс ажлыг өргөжлүүлээ шүү дээ. Яг тэгж ярих юм бол одоо энэ уулзвар шүү дээ. Гудамж төсөл шүү дээ. Энэ бол бидний үед яг өөрөө би энэ гудамж төслийн одоо уулзвардын судалгааг одоо энэ гудамж төслийн Батуул бид нэр анх хийжлээсэн шүү дээ. Гараад за энэ дээр бол яг Фортуна одоо манай Батбаяр сайд ба шүү дээ. Энэ сайд бол яг бас бидэнтэй хамт явж ирсэн. Энийг их хурлын гишүүн байсан тухайд. Тэгээд энэ хотын энэ зигзаг уулзруудыг янзлах, энэ гудамжуудыг янзлах юм санааг бол тухайд бидний үед яг ингээл судалгаа бодлого хийгээл ингээ 23 4 уулзрын асуудыг яагаад бүр ихэлсэн шүү дээ ажиллаа. Одоо энэ юу Сүхбаатарын талбай нэг урсгалтай байсан санаж байна уу? Хоёр урсгал. Тэрийг хоёр урсгалтай болгоод энэ төв шууд ингээ өөрчлөлт энэ Шангрелегийн уулзвар хоёрыг за энэ хойтлын төв үзэн ордны баруун зүгийн талын уулзвар тухайн үед л бид яг энэ уулзварыг яг хийж эхэлжсэн шүү дээ. Эхлээд хийгээд ашигтанд оруулах хүлээж өгч гээсэн. Тэгээд дараа дараагийн ажлууд хийх гэсэн. Зүгээр харамсалтай зүгээр тэрийг хийх хүмүүс хөрөнгө мөнгөний асуудал хомс байсан. Яг тэрийг бол нуух арга байхгүй. Хүмүүс бол мэдэхгүй шүү дээ. За мөнх хоёрын үед хийсэн гэж одоо мэдэхгүй шүү дээ. Сандаг үед хийсэн гэж мэдэхгүй шүү дээ. Батуул дарга гарч ирээд хэлээл гэж шүү дээ. Бас энэ сурталчилгаа да тийм ээ иргэдэг ухуулах ойлгуулах хийсэн ажлаа ард түмэнд таниулах энэ ажил дээр бас жоохон дутуу ажиллажсэн юм байна. Тэгэхээр энийг бол бид нэр ямар ч юм давтаж болохгүй юм байна. Энийг бол бид нэр заавал хийсэн ярьсан юм аа гэж бүлээн сайн ойлгуул сурталчилгаа ажиллагаагаа эрчимтэй экстэн байна л гэж бодож байгаа шүү дээ. Ороод юм надаа хийдэд тарчаа. Ороод яан зэн шүү. Ер нь бол гэртээ бол нэг 10 11 гээл орно. Эрттэй орох таа юм. Тэгэхээр намын төрөнд биэлсэн өдрийн бичиг цаасаас гадна орой бас хүмүүстэй уулзах ажлууд. Тэгээ намын гишүүдтэйгээ уулзах, найз төгтөө уулзах гэхэл олон ажлууд бас байдаг тэгвэл. За өнөөдрийн хувьд одоо ер нь ажил хийж тарах чинь ажлынхаа дараа ер нь ямар төлөвлөгөөтэй? Өнөөдөр
одоо ажиллаж тараад юу юм даа? Фитнес төр юм байна. Бид ойр нөгөө сая цагаан сараар чинь бас нэг нөгөө хэлэхэд одоо ихэдсэн байна. Тэг чи нэмсэн байл одоо 2 жил нэмсэн байлаа. Буусны чи. Тэг буусны чи. Тэг фитнес та явна. Ажлын дараа төлөг төрийн мактаа өнтөр билжилж байна. За ажлын дараа төлөгийн ха өнөөдрийн оролцогчийг дагаад одоо Баяа Монгол хоолд хар ирс фитнес клуб үсээ тэгээд өнөөдөр бол нийслэлийн Монгол Ардын намын хорооны дарга Сандуй ажлын дараа төлөгийн маань оролцож байгаа. Тэгээд ер нь бол фитнес 7 хоногт хэд явах вэ? 7 хоногт 3-4 удаа явна шүү. Тэгээд ер нь бол өдөр болгон нэг өдөр алхсаал тэгээд явна да. Ер нь хичнээн жил фитнес хийж байгаа. Сүүлийн 6 жил асралтгүй явж байгаа. Сүүлийн 6 жил яагаад явах гэсэн гэхлээр бас нэг яах вэ? Тэг би энэ өвтгөр битгий юм ба штэ. Хамгийн одоо үнд капитал манад ирүүл бинт тийм ээ. Миний нуруу нэг 7-8 жилийн өмнөөс өвдөд хэссэн ба. Бас ингээд нэг нуруу ингээд өвддөг штэ. Тэгээд удаан хөвтгөр хөшиж өвдөл тэгээд сүүлдээ нойр өрхөө байлаа. Яг ядраад ирэхээр бүр их өвддөг, даарахаар бүр өвддөг. Тэгээд эмчид хийсэн. Тэгээд нэг садахс явж байгаа нэг зург, MRI зураг авах гэсэн нэг агалгаа их болцсон байна. Бас 5-6 дугаар үений хооронд нэг өрхий гэдэг дээ ингээд суулт өгсөн байна. Одоо мэдээлэл судлаад гарч байна. Энийг яа, апрессисэн дээр хаага апресси хийх юм байна. Тэгээд явах та би ч бас Монгол хүн байна да бас нэг лам хараас асуунаастай буцаж ирээд Монголоор явж байгаа. Манай найз танилдаад энд нэг багш энтэй нэг уулзаад фитнесээр бас зүгээр болчих магадгүй бас 2-3 залууч зүгээр болсон гэдэг. Тэгээд энэ амраа багш таар энэ фитнес дээр дөнгөж нээгдчихсэн юм хэвчээ. Баян Монгол хараал байгуулагдаад. Тэгээд амраа багш таар ирээд үзүүлсэн. Тэгээд амраа багш таа наатах чинь би яналж чадна. Харин та миний хийснээр байгаараа гам бариараа фитнес талчлуулахгүй шүү гэдэг. Тэгээд энэ нурууны дасгад хөдний дасгал сайн юм гэснээр хүний гол толгоур ихтэн болох энэ нурууг энэ бочин бариад ингээд буцаа сунгаад гэдэг юм хэлээ. Тэгэхээр нуруу нөгөө мэдрэлийн сусан дарах нь өтгөө болоод тэгээд ир хөдөлчихж байгаа юм да. Ба тэгээд одоо л ер нь өвчин зовлон байхгүй шүү. Ер нь даарсан даарч хөрөх юм ядрахад бол тэр бүр одоо их ядрах энэ жоохон яд нөхсөс ер нь бол баг марцсан да өвчин гэдэг. Одоо ер нь бол фитнесээ тасалдах юм бол нэг л том юм алдсан юм санагдаад байдаг болсон. Явахгүй шатгаа байсан шүү дээ. Анх энэ фитнес орж ирээд штагны гол даадгүй л байлаа. Тэ. Одоо энэ хийчих гэж байна. Одоо сэжэр бол нэг 80 шахна. 80 тэгээ заримдаа бас итгэл яг формд орсон үед нэг ирлүү зүтгэн шүү. Аа нуруугаар бол нэг 130 40 тэ. Хуучин чинь бол нэг 20 хилэг өрөхөд нуруу өгдөг байдаг шүү. Одоо нэг 130 40 тэ бол нэг 3-аас 4 удаа татчихна. Нэг хичээлэгт одоо тэгээ эхний цаг хичээлэх. Одоо нэг цаг хичээлэх. Одоо нэг цаг 30 минут хичээлэн дээ дунджаа. Тэгээ нэг эхний нэг 30 минут бол би халаалт гүүгээ дугуунаад тэгээ үений үйнүүдэ халаагаад нэг 30 минут хэрэгтэй халаалт тэгээ тэгэл аа тэгэл нуруу хийх үедэр нуруугаа цээж хөл хийхэд хөлөөл гурван үндсэн том булчингаа ажилуулна. Тэгээ түүнийг дагсан жижиг булчингууд бас дагалтх булчингуудаа ажилуулад ингээд явна да. Цаг 30 минут болоод тэгээ дараа нь яхав. Дараа нь ер нь буцаад ажил дээр очих шаардлагатай бол ажил дээр очиж суух шаардлагатай очиж суун. Тэр үед бол маш үр өгтэйлтэй ажилладаг. Манай аав чинь Баян Монгол хороолд байт. Тэгээд аавынхаараа орчоод нэг аав ээж аваараа ороод нэг сайхан тэднийхээ цайг цайнаас нэг уучаа тэр өртөгөө нэг бас нэг 5 минут чамаг өстэй ярьчаал гарах хэрэгтэй байхгүй ээж автагаа. Одоо манай хоёр чинь өөрөө юм 70 гарсан хоёр хөшин байгаа. Тэгээд тэр өдрөө орчоод явах бас дахин давхар энерги аваал. Тэгэл гэртээ очиж өрөөх өдөр очиод тэгээд ажил хийгүүл хийгээл. За заримдаа шууд бас эндээсээ уулзалтууд за сонгуулийн үеэр бол бас ситэстэй явах завгүй ч гэсэн бас илүүгээ яарч ирж нэг ямар ч хэсний хөдөлгөөгөө шүлсөө гаргаж явахад ийм л ачаал ихтэй байсан ч гэж явдаг да. Ер нь бол өөрөө бол унган хотын хүүхэд. Тэг яг хотын одоо яг энэ Сүгбаатар дөрөв 1-р хороо
нэгдүгээр сургуулийн уртлын 5 дугаар гэж байна шүү дээ тийм төсөж төрсэн. Тэндээ одоо 31-р сургуулийг төгссөн. Нэгдүгээр сургууль сурж байгаад 31-р сургууль шинээр байгуулагдахад бид ангиар аваа өнөрө шилжиж шинэ сургууль руу очиж исэн. Тэгээд 88 онд 10 дугаар ангиа төгсөж их үеийн политехникийн сургуулийн орс хэлний бэлтгэл явж исэн. Дараа нь Москва хотын эдийн засаг статистикийн дэс сургуулийг 1995 онд төгссөн. Манай сургуульч бас их алдартай сургууль шүү дээ. Жасрагаа бием сургууль төгссөн. За сүүлд сургууль. За сүүлийн одоо дунд үеийнхнээс их юм бол одоо Фортуна Бат хоёр одоо барилгын цаг баяр сайхан Монгол банкны хэрэгч байсан одоо манай хин. Үнэн Бат. Байсан. За мөн сүүлийн үеийнхээс юм бол Жастин Батхүү. Намайг 1-р курст очиход Батхүү 5 дугаар курсаа төгсөж байсан. Тэгээ тэнд сургуульд очиж их нэртэйгээ танилцсаж тэнд гэр бүлээс одоо гэр бүлээ зохиож анхны өхтөө тэг анхны өхтөө бас Москва захта оюутан байхдаа анхны өхнөө төрүүлээ төсгөж байла. Танаа аав бол одоо бас энэ хотод насараа сэжсэн юм байдаг сонсол та. Манай ээж аваар хоёлаа хотын хоёлаа хотод төрж өссөн. За мөн хоёлаа хотын захиргаанд ажилласан. Одоо хотын захираас өөр газар ажиллаж үзээгүй. Манай авч юм бол анх энэ хотын нийт аж ахуй удирдах газар гэдэг нь дарга болж анх ирж хотод орж хотын захиргаанд ажиллаад мөн хотын даргын орлогч хүртэл ажиллаа хийжсэн. Мөн чаргал даргын хотын дарга байх үед. За манай ээж бол статистикийн төвчөө гэж байхад насаараа статистикийн төвчөнд ажиллаж дөрвөн хүүхэд гэдэг нэг дэтгүүд гаргаж ирсэн шүү дээ. Тэр үед дэтгүртэй гарсан. Одоо манай хоёр буурал хоёулаа амьсрын хоёулаа бид одоо бидэнтэйг аамд байдаг. Танаг ирэхэн бас жишээ зоолголтоор явчих маа нэг. Тийм манай тийм манай хүүхдүүд одоо сургуулаа ачаарч бас манай ээж хоёр аав ээж одоо хуваагдчихгүй зочид ихтэй байгаа. Тэгээд түрүүн манай ихтэй намайг ирлээхэр бас магадгүй телевизээс уцсан ч гэж магадгүй шүү дээ. Хүүхдүүд аваад зоолголтоо ээж авдаа туснаа гэж гараад явчихлаа шүү дээ. Явцсан байна. Тийм. Түр өрөөнд бас өөрөө ярьж исэн ном бичиж байгаа гэд. Тэгээд сая сүүлд бас сонь дээр нэг хотжилтоос хөвжөлт өрөх зам байна гэд. Бас энэ хотын хөвжлийн асуудлаар нийтлэгдсэн байсан. Тийм. За энэ материалууд бол манай ажлын хүрээнд хоёул ажлын хүрээнд ороод үзье. Гэхдээ энэ бол бас нэгэн хэдэн юм цоврал нийтлэл бий бичиж гэж бодож байгаа юм аа. Яг үнэндээ би энэ хот гэдэг том айлын тоонд нь орж бас 10 хэдэн жил баг одоо энэ хотын намд ажиллаж байгаа 20 жил энэ тоонд нь ажиллаж байгааг хувьд бол бэрхшээл зовл ямар бэрхшээл ямар зовлон байдаг ямар жаргал байдаг ямар бахархад байдаг бүгдийг мэднэ л дээ. Тэг уу хотын дарга нартай ч гэсэн бас манай аав ажиллаж байсан тэр хотын дарга нартай ингээд манай гэрт ирээд ярьжсэн яриа тэдний бодож байсан төсөөлөл бодол миний зохион байгуулалт ажилдаа гарчсан энэ бүхнийг эргэцүүлсэн нэг юм судалгааны юмнууд хийж байгаа. Тэрнийхээ үндсэн дээр бас ингээд цоврал нийтлүүд гаръя гэдэг ганц хүмүүс сэтгүүлчтэй уулзах ярилцлага хийж байхдаа санал тавьсан юм би. Би ер нь энэ open door сонд нэг юм улан нэмэр байна. Та надад туслаач. Тэгээд энэ хотын талаар энэ хот гэдэг ойлголтыг бас их зөв ойлгохгүй ер нь бол яг энэ хотын статусын асуудлаар бол бас жоохон хөүл хэрэгцүүлэн талаас нь яхахгүй яг бусын хот одоо бусад хотууд дэлхийн одоо том том хотуудын хэмжээнд төрөхөд бас бидэнд хөүл хэрэгцэн бас асуудал дутуу байна. Энэ талаас нь бас төлөхөө бичих санаарахал байгаа маа гэд. Тэгэл энэ бүхэл юмнууд нь их сайхан цэвэрхэн орой ууж яхад аюулгүй тийм ийм одоо гоё орчин бүрдүүлсэн ийм л хот байгаасаа энэ хотыг ийм болгох юмсэн гэж дотоороо бодож мөрөөдөж явдаг. Тэгээд энэ талаараа бас материал цуглуулад нийтлүүд бичиж байгаа. За хотуул сонгодог оршихуй эхлэл юм гэж анх энэ одоо дийтлэр бичээд дараагийнх нь болохоор хотчилцоос хөгжөлт төрөх зам гэсэн энэ хотын одоо бүтэц одоо статус ямар байх талаар бас цуурлал юм байна тийм. Цуурлаар бичиж байгаа маа. Тэгэхгүй маш том сэтвчтэй энэ хот гэдэг чинь угаасаа одоо ус доторх ус одоо их орны их орн гэдээ би бас нэг юм дуу бас захиаж хийлгэж ийсэн. Нэг газрын албанд одоо байхдаа газрын албаны 15 жилийн ойгоор хотын тухайд дуу. Гэхдээ яг бас хотын тухайд үг ихтэй газар гэж шууд дууж болохгүй сте тийм ээ. Тэгэхээр бас энэ газар байжээд хот байгуулт байна гэдэгтэй айлхан. Ер нь бол энэ Улаанбаатар хотын алтан дэвшийн хөндө гэж байна. Дэрвийн одоо ламнар манай дэрвийн одоо эрдэмтэн судлаачид энэ дөрөнгүүдийн нунтахыг бас нэрлэдэг. Тэгэд энэнийг магтсан нэг зайхан дуу бас зохиолгодуулж ирсэн. Дуу зохиолгож ирсэн юм аа.
За энэ ширээн дээр яг уншиж байгаа номууд байна уу? За энэ бол ширээний номнууд л да. Чингис хааны зэрлэгийн давчоо. Тэгээ энийг Энийг би бэлгшээж авсан юм байна маяг. Энийг би бас бид нар бас нэг сая сургалтанд нэг суулсан юм аа. Тэгээ нэг систем судлаач маань надад зөвлөсөн. Та хэрвээ ингээд төрийн одоо албарч байгаа энэ төрийн Монгол төрийн тохиолдолд энэ номыг заавал гож уншаарай гэд. Тэгээ энийг бол ямар зүгээр гүйлгэж уншмааргүй байна. Энэ зэрлэгийн давчоо, сургаалын давчоо хоёрыг бол. Тэгээ энэ дээр бүхэл юм байна. Энийг ингээд уншихад ерөөсөөл энийг уншаад хийхэд энэ Монголын төр одоо ажил албарч байгаа хүмүүс энэ нэг уншаа энэ сургаалд явах юм бол энэ их буруу явахгүй юм байлээ шүү. Их гоё гоё үгнүүд бий энэ дээр. Тийм. За тэнд бас Чингис хааны нууц цадаг байна. За Төрхөрөн багш үгүй шүү. Тийм, ер нь бол Чингис хааны нууц их багш үгүй шүү. Тийм, ер нь энэ Монгол төрийн одоо талаар л одоо судалж үзэж л байгаа юм л да. Тэгээд дандаа л тэнд тал ботол номнууд байдгийг. Тэгэл энэ юм богдын уншнаа зарим нь. Стив Джобсын бүрэн цадаг гэдэг бас. Тийм, Стив Джобсын тийм. Стив Джобсыг өөрөө бас их шүтдэг хүмүүс л юм да. Энэ бас мундаг хүн л дээ. Мундаг менежер, мундаг илтгэгч. Тэгээд энэ хүний бас би илтгэх урлаг гэж бас намайг уншиж дууссан. Тэгээд дараа нэг амьдрийнхэн одоо тухайн намайг уншиж саяас хэд хоёр нэг кино гарсан байдаг шүү дээ. Бас киног нь үзсэн. За энэ дэр нэг цом байгаад байна. Цом уу? Цом уу? Century International Quality Air Award тий. Энийг Швейцарын Жинев хотод бас газрын албан дарга багт та. Газрын албан дарга багт та. Бас манай байгууллагад өгчсэн юм а. Энэ байгууллагыг бол нэг 7 энэ цомыг ямар юугаар өгдөг хэрэг энэ голцоод хувийн хвшлийн байгууллаг компаниуд өгдөг цом юм байлээ. Газрын албанд яагаад өгсөн гэхлээр энийг төрийн албанаас Монголоос анхудаа авсан юм л да. Энэ гадаад чин төрийн албан бас цөөх өгд юм байл. Яагаад гэхлээр энэ санал асуулгыг Монголд байгаа элчин сайдын яамдууд гадаадын нөгөө төслийн байгууллагууд гадаадын иргэн аж ахуйн нэгжүүд Монголд үйл ажиллагаа явуулж аж ахуйн нэгжүүдэд санал аваад ер нь энэ шин технологи нэвтрүүлсэн ажилтнуудаа чанартай ажилласан тийм ээ ахиц дэвшил гарсан за мөн үйлчлүүлэгчдийнхээ хэрэглэгчийн санал нь одоо өндөр байсан тийм байгууллагад өгдөө юм байна л да тийм ээ тэгээд мэдээллийн технологи бол олон залтууд бий чи манлай л тэгээд шинэ инновац центр хийсэн байгууллагад өгдөг ийм цом юм байлээ. Тэгээ энийг ягаад ч надруу нэг захиа ирсэн. Тэгээд санд асуулгаар танаа байгууллага шалгарлаа. Яаж чагнал аваарай гэхэл нэг юм юу ирэл би очиж авчихсан. Женевэс очиж авчихсан. Одоо зург нь одоо тийм байна. Энэ бол яг олон улсын юм шиг. Сертификат нь авчихсан. Сертификат нь тэр байна. Тэгээ энэ тэр байгууллагын ерөнхийлөгч нь тэр хүнтэй зураг авчихсан. Тийм. А ер нь энэ бол яг олон улсын тийм энэ чанарын ажилдаа чанарын өөрчлөлт гаргасан эрс өөрчлөлт гаргасан байгуулт өгдөг юм байна. Тэгээ газрын албаг таа хүм санжил байгаа. 2003 онд газрын хувьд багц хууль батлагдаад тэгээд асуудал явдаг. Тэгээд ер нь бол хүн цурт авилгалаараа ер нь бол газрын албач нэг хэсэг бол толгооц өгч явсан шүү дээ. Тэгээд би ажилласанаас хойш бас энэ нэрийг цэвэрлэе гэдээ бас нэлээд хүчтэй орсон юм. Тэгээд 2 жилийн хугацаанд бол эрс өөрчлөлт гаргаж чадсан шүү. За тэнд бас сайхан 7 өгч таах гэсэн зэрэг байна. Тэгээ 70 огчтойд 2 жилийн өмнө 3 жилийн өмнө ирсэн шүү дээ. Сүүлд. Тэгэхэд нэг их тэнгэрт нэг хүлээ авалт болоод тэр үед бас нэг цөөхөн хэдэн унтаа ууц боломж алдаад бас ахгүйсан. Тэр үед бол ерөөс нь удаа ууцаагүй шүү дээ. Зураг ахгүй л гараа бариад хүмүүс ингээд зэрэг оош ирж байгаа л ахгүй болдог шүү дээ. Тэгээд ахгүйсан. Монгол ахгүйсан. Монгол ахгүйсан зэрэг. Ахлынх нь тэр юм байт нэр Монгол шүү дээ. Монгол тийм Монгол ахгүйсан тий. Сая нэг сүүлд ирэх нэр их тэнгэрт байсан ч. Их тэнгэрт ахгүйсан. За хөөгдөд энэ зураг бас ажлын ширээн дээр байх хэвээр. Тийм, ер нь тийм шүү дээ. Ер нь. Гэхдээ би бол бас өөригөө бас голоод байдгийн шүү дээ. Ягаад гэхээр ажил гээд хүүхдүүдийнхээ юм сүүлийн үед анхаарч чаддах юм бас болоод байгаа. Бас намын ажилтан цаг наргүй ажиллах шаардлагатай байдаг. Заримдаа өглөө эрт явна. Манай хүүхдүүс өглөө эрт очсон. Манай хоёр баг бол одоо энд байгаа. Манай том охин ч гэсэн энд байгаа. Манай хүү бол хань гадаад Америк сурд юм л даа. Тэгээд энэ хоёр манай өглөө эрт 7 гээл ажил сургуульд явчихсан. Заримдаа би намайг босоогоод явчихна. Орой өнөөрийг ирээд эрт унтсан байхад нь би оройор заримдаа уулзахгүй, заримдаа ээжээсээ энэ аав гэж нөхөр байна уу гэж асуудаг гэсэн.
Тэр шүгэн дээр нэг бокс юм билий харагдаад байна. Тийм шүү. Энэ их бас гоё. Би ч юм шүү дээ бас. Энэ газрын албанд дараг хийхээс гадна Монголын боксын холбооны дэд ерөнхийлөгчээр ажиллаж байсан. Өдөр зөвлөлийн гишүүн дэд ерөнхийлөгчээр ажиллаж байсан. Хотод ажиллаж байх та. Тийм 2005 оноос 2011 он, 10 он хүртэл үү? Цогбатар ерөнхийлөгч. Үе тэмн ерөнхий нэр эмчгийн дараг байсан. Тэр үед ажиллаж одоо ажиллаж байсан. Тэгээд Монголын боксын зовлон жаргалыг их сайн мэднэ. Бээжингийн юунд Олимпиад бас Олимпиа аварга төрөхөд бас яг өөрөө очиж байсан. Аа. Тий. Тэгээд бидний үед чинь одоо тэгээд дэлхийн аварга Олимпиа аваргад болсон шүү боксоо албаа. Одоо тэр амжилтыг давтахгүй хаа. За энэ 2009 оны Милани Олимпиа Милани дэлхийн аварт очиж алт мөнгө хүрэл медаль авч ирсэн. Та бүхэн санаж байгаа бол. Тий. Сэрдан балт аваад төгсөх мөнгө аваад манай мөнх эрдэнэ маань хүрэл аваад. Тэр үед одоо бас энэ манай хин нүглөөд энэ манай тэр гурын медаль авсан гурван л Нөгөө нэг шагналыг гардуулад медаль өгөөд нэг юм энийг өгөөдсэн шүү. Тэрнийг надад бас өгсөн юм аа. Мөнхөрт нөглөө. Энэ нөглөө. Аа энэ бэйли бас яг надад үт төмөн. Тэгээ энэ ч бичсэн байгаа шүү. Олимпиа аврах бадар өгөх гэсэн шүү. Тий. Бадар өгөх нь өөрөө юм билий. Тий. Өөрөө надад авчирч өгөө. Би танд энийг өгөө. Таас. Гэдэг Олимп юу төсөн шүү. Олимп. Бокс мокс тавьчихсан уу? Гүү гүү гүү. Ер нь спорт болгоны. Гэхдээ одоо тухайн үед манай энэ үт төмөн чинь л одоо манай наттай их ойрхон бид нэр уулздаг гэсэн тэгээд та ер нь юу яагач манай холбоонд ороач гэдээ бас нэр нөлөөх юмс хэрэгтэй байна. Тэгээд ер нь бол тамирчч чинь өрх юм тэгэл бас өрөн мөнгө байх юм бол амжилтгах боломж байдаг шүү дээ. Хамгийн хэцүү нь одоо хөрөн мөнгө олддог байсан. Тэгээд зөв бид нэр явах үү те компаниудаа яриад бас энийг дэмжиж боксинг дэмжиж гээд явсан. Өнөөдөр бүх тэр хүмүүс хань тухайн танд тусам зүжүүлсэн бүх хүмүүс баярлдаг шээ. Ягаад гэхэлэр энэ олимп дэлхийн арга төрүүлэхэд бидний Оросын хувийн нэр бас орсон шүү гэд ярьдгийг их гоё. А одоо би бол энэ бокс албаныхаа өдөр зүйлээс гараад бас нэг холбоо ахалж байгаа. Олимпийн нэг бас нэг төрөл. Триатлон гэж спорт мэдхүү. Усанд одоо 5 км сэлээд 40 км дуунаад 10 км гүүнээд бодохгүй юу? Нэг 2 жилийн өмнө Лондонд би очиж тэр дэлхийн цомын юунд очиж ирсэн яг триатлоны холбоогоо хүмүүсээ аваад уралд оролцсон гоо тэнд очиход ирээсээ энэ спорт хичээлдэггүй хүмүүс байдаг байл. Тэр англид бол ярьсан. Ер нь 60 далтай хүмүүс хүртэл нэг явна шүү. Хүүхдүүд явна, залуучууд явна. Тэгээд ерөөсөө ингээд 45 наснаас дээш гээд 40 наснаасын заагаад ингээд зай зайг нь арай багасгаад хол ойрын зохицуулаад ингээд явуулдаг ийм спорт юм байл. Анх бол энийг бас их л ойлгодгүй байл. Ойлгод. Одоо тэгээд одоо л хайртай энэ спорт та спортын цугаар үзэх дуртай, очиж үзэх дуртай, сонирхолтой. Тэгээд Монголын тамирчдаас энэ өнгөрсөн жил чинь манай триатлоны холбооны 10 жилийн ой болсон юм. Хэр олон тамирчдад яа? Одоо манайд бол яг бэлтгэлж байгаа бол нэг 10 хэдэн тамирчин бий. Тэгээ нэг спортын мастертай болсон. Сая уу манайхан чинь эрэгтэй эмэгтэй холбог багаар энэ чэнд оролцоод ямар ч зайгаа дуусгасан. Ордоо нэг 2 3 ус орхисон шүү. 17 8 ус, 20 ус орсон. Тэгээд ямар ч исэн зайгаа дуусгасан. Тэгээд цаашаа бол хөгжих боломжтой. Хэрэв хөрөн мөнгө байгаад явдаг цаг цав байдаг бол манай залуучууд хичээлэх юм бол их гой спорттой бас үний төвчээртэй болгодог. Сурагч ойтон багтаа юм бас нэлээ спортлог ойтон сурагч байгуй. Тэгэлгүй яах вэ? Бидний үеч юм тийм л байсан. Ямаа компьютер гэж байсан биш. Тэ мэ? Бидний үеч юм бол тэгэл хөл өмг тоглоно, өвлөн хокки. Бархам минь. Танай утсыг би хэрглэж болгоо лөө. Та энэ хавт амьдэрдэг үү? Тэ мэ? River Road-ийн цаана. Би танад орох хэрэггүй дээ. Би энэ зогсч бай. Та утсаа өгөөд хаалгаа хааж байна. Ээжээ. Охно хааллаж байгаа юм л да. Утхгүй буцаа тэрий. За баярлалаа. Айл хонгор минь хэн нэгэн дуц хэрэг болсон байна. Айл вэ дахиад дэше. Мал юу хаа. Тэр нэг болго. Гоо юу гэнэ. Чинг хэрэггүй. Яри дөргийн прокурор хийдэг байсан ухаантай таригч нь бидний тогж байгаа тоглоомыг өдөд олоод мэдчих болов уу гэж бодсон юм шиг. Яри бол миний хамгийн сайн найз. Тийм ээ, манай гэрт галц хүн байна.
гэрт нь хүн байдаг гэдэг. Чиний нэг найдвартай найдвартайгаа хутаад байж чам. Ингээ зай зайг нэрэ багсгаад хол хорийн тогцоолоор ингээ явуулдаг юм спорт юм байл. Анх бол энийг бас их л ойлгодгүй байл. Ойлгот одоо тэгээд одоо л хайртай энэ спорт та спортын цугаар үзэх туртаа очиж үзэх туртаа сонирхолтой. Тэгээд Монголын тамирчдаас энэ өнгөрсөн жил чинь манай триатлоны холбооны 10 жилийн ой болсон юм. Хэр олон тамирчдээ юм? Одоо манайд бол яг бэлтгэлж байгаа бол нэг 12 тамирчин бий. Тэгээд нэг спортын мастер та болсон. Сая уу манай ахын чинь эрэгтэй эмэгтэй холбог багаар энэ ч оролцоод ямар ч зайга дуусгасан. Ордоо нэг 2 3 ус орхисон шүү. 17 8 ус 20 ус орсон. Тэгээд ямар ч хэсэн зайгаа дуусгасан. Тэгээд цаашаа бол хөгжих боломжтой. Хэрэв хөрөн мөнгө байгаад явдаг цаг цав байдаг бол манай залуучууд хичээлэх юм бол их гоё спорттой бас хүний төвчээртэй болгодог. Сурагч ойдын багтаа юм бас нэлийн спортлог ойдын сурагч байгаагүй. Тэгэлгүй яах вэ? Бидний үе чинь юм тийм л байсан. Ямар компьютер гэж байсан биш. Тэ мэ? Бидний үе чинь бол тэгэл хөлбөмбөг тоглоно, өвлөн хоккей тоглоно, танки гарга болгоно. Тэгээд сургууль дээр сагс тоглодог юм л юм. Тэгээд тухайн үед бол тэгээд тэр бас сургуулийнхаа шигшээ мэгшээгээл бас нэлээд тоглодог байсан. Тэгээд дөрөв би хэлсэндээ одоо бол бид нар чинь тэгж нэг одоо хоорондоо контактлдаг спорт бол бидний аюултай шээ засвсрээ буудлаа. Одоо манай мөнх батаргийн санаж байгаа шээ сагс тоглох жоод ингээд хүлээг интэц тэгээд одоо ингээд яг улс төрийн хүнд хүнштэй байдаг гэж таяхтай яваад ирсэн. Гэхдээ бол алаа гэж бас их манай мөнх батарч бас эргэлгүй шүүд. Толгойдоо таяхтай гэдэг хөлдөө таяхт тусан учраас гайгваа гэж яваад байгаа. Тэгэхээр бид нар бас эндхээс болгоомжлох хэрэгтэй. Юу нэг аюулгүй байдлаа хангах хэрэгтэй шүү дээ. Ер нь одоо ер нь тэгээд бас энэ улс төрийн том байгууллагын том хорог толгойлоод 2 жил гарсан болчихжээ лээ. Тэгээд тунгадах гоо одоо бас энэ 2 жилийн ажил дүнгээ тавилна. Сонгуулгуулна. Энэ ирэх сонгуульд ер нь одоо яах вэ та? Одоо их хурлд орох уу? Альс бол ингээд нийслэлийн намаа өдрөдөөч гэдэг юм ингээд бас ингээд хот моттой өрсөлдөгөө. Ер нь одоо бас одооноос ямар нэгэн чиг гарч байгаа бах тийм. А ер нь үүдээ ер нь доторх өөрийн одоо бодлоо бол дотор бодсон юм бие. А ер нь нийслэлийн Монгол Ардын Намын байгууллага 2016-17 оны шат шатын сонгуульд ялах зорилт тавьсан баг. Энэ зорилтыг биелүүлэх юм тулд олон талд үйл ажиллагаа явуулнаа. Тэгээд Монголын ард түмэнд юу сансан, эсэн хүсэлсэн сэтгэл зүйн мэдэх болтох бай. За ингээд ажлын дараа төрүүлгийн энэ удаагийн дугаар өөр өндөрлөж байна. Ардын дараа төрүүлгийн өнөөдрийн оролцогч нийслэлийн Монгол Ардын Намын дарга Санду байлаа. Алин дараатай түрийн мактаа хамт өсөлтөж таханд байрлаа. Брэнд гэдэг үгийг хэрэглэгчид өнөөдөр сайн мэддэг болсон цаг үе. Тэгвэл тухайн брэндийг илтгэдэг маркетингийн гол стратегийн элемент нь барааны тэмдэг юм. Тэр тусмаа Япон улсаас олгодог барааны тэмдгийн ач холбогдол олон улсын хэмжээнд яригддаг. Учир нь Япон улс нь өндөр хариуцлага, чанар гэдгийг гүнээ ухамсарлаж, нарийн чадварлаг баг, сүүлийн үеийн техникийн технологи ашиглан шилдэг бүтээгдэхүүн үйлдвэрлэн дэлхийн зах зээлд гаргадагтай холбоотой юм. Тийм ч учраас Японы чанар гэсэн давхар утга тээх болсон билээ. Тэгвэл үндэсний томоохон үйлдвэрлэгчдийн нэг Тэсо корпорацийн салбар компани болох Айк компани үйлдвэрлэдэг Лавшагон Япон улсын оюуны хэмжээний газарт албан ёсоор бүртгэгдэж гэрчилгээ авч баталгаажлаа. Энэ нь манай улсын дотоодын үйлдвэрлэл хэрхэн хөгжиж брэнд бүтээгдэхүүнүүд олон улсад танигдах боломж нэгдсэнийг харууллаа. Лавшагонгийн хувьд хүний биед нэн хэрэгтэй амин дэм эрдэс бодисоор баяжуулсан гом бөгөөд үндэсний шилдэг бүтээгдэхүүн юм. Дотоодын болон олон улсын үзэсгэлэн ярмагт улсаа төлөөлөн оролцсоор ирсэн. Энэ оны 1-р сарын 21-нд Япон улсын Шизуока мужид зохион байгуулагдсан олон улсын үзэсгэлэн ярмагт тун амжилттай оролцоод иржээ. Цаашдаа Айк компани Япон улсад лавша брэндээ гаргаж зогсохгүй. Олон улсад ч бүтээгдэхүүнээ гаргахаар төлөвлөд байгаа юм байна. Та iPhone 6 гар утас болон Хайнан Хонконг руу аялах Лавша гомынгийн уралдаанд хэрхэн оролцох вэ? Лавша гомынгийн энэ удаагийн уралдаан хэрэглэгч харилцагчид тусдаа өрсөлдөх боломжийг олгож байгаа юм. Хэрэглэгч танд өгөх зөвлөгөө бол 3 сарын 1-ээс 5 сарын 2-ны хооронд болох уралдаанд та оролцсноор iPhone 6 гар утасны эзэн болохоос гадна Хайнан Хонконгт хосоороо аялах эрхийн эзэн болох боломжтой. Тэгэхээр та 3 сарын 1-ээс 3 сарын 14-ны хооронд Лавша гомынг бодлож авснаар оноог цуглуулж тусгай дугаар болох 13 тэгтэг
13 дугаард илгээснээр ялагч болох боломжтой. 300 грамаар савлагдсан энэхүү лавша гомонд тусгай кодыг хийсэн байна. Тэгэхээр та бүхэн энэхүү тусгай дугаарыг 13-13 гэсэн дугаарт аль ч өөр телефоны хэрэгсэл байсан гэсэн та ард талд нь байгаа энэхүү кодыг явуулснаар нэг оноо зөвлөх боломжтой. Жишээлх юм бол E гэсэн энэхүү 9 кодыг та дунд нь зай авалгүйгээр илгээх ёстой гэдэг санаараа томоор бичиж болохгүй зөвхөн жижигээр энэхүү тоонуудыг үсэг тоо алдлыгээр явуулснаар танд амжилттай явлаа гэсэн мессеж ирснээр таны код орж байна гэдэг анхаараарай. 3 хилээр савлагдсан лавша гомон мөн адил та хайрцгийг задлаад дотоосон кодыг авах ёстой. Мөн адил аль ч өөрн телефоны хэрэглэгч байсан гэсэн та 13-13 гэсэн тусгай дугаарт ард нь байгаа энэхүү 9 цифрийг томоор биш зөвхөн жижигээр зай авалгүйгээр явуулснаар 8 оноод авах боломжтой. Та iPhone 6-аар утасны эзэн болж амжаагүй бол эсвэл уралдаанд харах оролцож амжаагүй байгавал сэтгэлээр унах хэрэггүй. Учир нь 3 сарын 1-ээс 5 сарын 2-ны хооронд 14 хоног тутам iPhone 6-аар утасны эзэд тодорно. Тэгэхээр та 3 сарын 14-нөөс 3 сарын 28-нд болох дараагийн уралдаанд оролцох боломжтой. Лавша гомонгийн азтан болоогүй бол та сэтгэлээр унах хэрэггүй. Бидэнд хангалттай их iPhone 6-аар утас байна. Та 3 сарын 14-нөөс 3 сарын 28-ны хооронд болсон уралдаанд оролцож амжаагүй эсвэл ялагч болж амжаагүй байгаа бол та 3 сарын 28-наас 4 сарын 11-ны хооронд болох уралдаанд дахин оролцох боломжтой. Өмнө нь ялагч болсон ялагчдын оноо болон бусад оролцогчдын оноо 0-оос дахин эхлэх ёстой. 3 сарын 1-ээс 5 сарын 2-ны хооронд 2 сарын хугацаанд 14 хоног тутам iPhone 6-аар утасны эзэд тодорсоор байна. Тэгэхээр та 3 сарын 28 хүртэлх уралдаанд оролцож амжаагүй бол 4 сарын 11 хүртэлх уралдаанд оролцох боломжтой. Та бүхэн уралдаанд оролцохдоо анхаарах хэдэн зүйл байгааг танд хэлж өгье. Мэдээж хэрэг та кодоо илгээхдээ үсэг болон тоог буруу бичиж болохгүй гэдгийг анхаарно. Тусгай гарч ирсэн кодны ард талд байгаа код бүгд жижигээр бичигдсэн байгааг та бүхэн анзаарч байна. E3 гэсэн кодуудыг дунд нь зай авалгүй